40 жилийн турш дэлхийд даяар амжилттай явагцаар байгаа гэр бүлийн тулаан шоу нэвтрүүлэг Монгол амжилттай зохион байгуулагдаж үзэгч танд хүрсээр байгаа билээ. Бүгчөнд цингэн гэр бүлийн тулаан шоу нэвтрүүлгийн хоёр дахь өдрийн цоо шинхэн дугаарыг үзэгч та даваагаас баасан гарагт 20 цагаас, ням ням гарагт 21 цагаас ТV2 телевизээр хүлээн авч үзээрэй.